Сайн байцгаана уу? Мандахаа байна. За тий. Өнөөдөр хатгалирээ. Би нэг юм захиалж үзсэн. Тэгэд бүгдээрээ хамтдаа идэж үзцгээе. Энэ бүр амар хөөрхөн савлгаад ирд юм билээ. Ийм хөөрхөн ууттай. Мочинууд ахгүй юу? Тирамисутэй манготой гэсэн. Энэ болохоор матча. Энэ энийг нь болохоор сайн мэддэг. Хүзээлзэгтэй л юм шиг. Бас юм хөөрхөн ролл захиалж авсан. Ямар царайлаг тэрийг хардаа. Бүгдээр хамтдаа амсч үзцгээе. Хамгийн ихэнд энийг амсна. Ямар гоё амттай юм. Энэ тирамисутэй бүр амар гоё юм байна. Дотроо крем чизтэй гэсэн. Тэрийн гаднах нь бүр амар гоё. Нэмхэн юм зөөлхөн. Ваа, миний идэж үзсэн. Одоор идэж үзсэн хамгийн гоё мочи юм шиг. Дотроо тэгэд юм гүзээлзгэнтэй юм байна. Энэ дарваас. Голдоо тэг бас юм. Зур нэг өд юу юм бэ? Араваас 10. Аим гоё юм байна. Та хэд бас захиалж идэг юм бол би энэ дээр Facebook хаанаас захиалснаа оруулчих. Манготой. Би хувьдаа нөгөө юм кокос нь дургүй болохоор энийг нэгтгэх тойруулаад идчих. Яарна. Ямар гоё. Будины идвэл угсаа амар болгохдох юм байна. Тийм болохоор амсаад үнэлгээгөө авчих. Энэ тирамисутэй бол үнэхээр бүр 10-аас 10 байлаа. Манготой бол 10-аас 8. Мачатай. Юу хөөх ямар царайлаг юм бэ? Би ер нь хувьдаа ногоон энэ матчанд нэг дуртай биш. Тэгсэн чинь энэ ер нь бол энэ дээдлийн энэ үүрэмгийн л идэхгүй болвол бусдаар айгүй зөөлхөн амттай юм байна. Яг юм маачанд дуртай хүмүүст бол энэ бол бүр үнэхээр гоё амттай юм шиг байна. Миний хувьд энэ 10-аас 5. Нэрэ. Юу юм бол? Амар хөрөө. Аим зүгүүл амар нэмгэн хамгийн гол нь. Энэ бас юм гоё. Дотор юм гүзээлзгэнтэй. Энэ үү red bean paste гэдэг тэр юм шиг байна. Бүгдэнд нь гүзээлзгэнтийн 10-аас 7. Ер нь бол айгүй гоё юм байна. Тэр энэ роллуудыг хараач тийм яа хөөрхий. Энэ роллууд нь болохоор манго гүзээлзгэн нь энэ бас тирамису юм шиг. Тэгээд сүн кремтэй гэсэн. А мочи нь болохоор крем чизтэй байсан. За эхлээд энэ манготойгоос амсаж үзье. Царайлгаар нь харахад жоохон хэцүү л юм байна. Задарчлаа. Оо энэ бүр амар нэлөө юм байна. Энэ гурил нь крепнийх юм. Энэ нь бүр аим гоё. Аим нэмхэн гоё юм биш. Энэ гэхдээ ер нь бол нэлийн нэлөө юм байна. Сүн крем эдэр нь 10-аас 7 оноо. Тэгтээ амт нь бол уус бүр аим гоё юм. Аим нэлүүн биш учраас. Царайлаг авах боломж байна уу? Oh my god. Бүр аим царайлаг юм хүнд өгөх юм бол бэлгэлэхэд амар урамтай. Аим царайлаг. Энэ гоё юм байна. Саяныхыг бодвол нэг амар нэлон биш. А тэгээ дээрэс нь эдэр нэрээ ингэдсэн шүү дээ. Рекламдахтай болохоор энэ мочинууд энэ будагч байдсгүй гэх. Тэг ер нь бол аль болох сахар багтай гэсэн байсан болохоор би бас сонирхож үзье гэж бодоод захиалсан чинь аим хөөрхөн ирсэн. Энэ арай л нэлүүн арай гайгүй юм. Арваас 9 оноо. Зя сүл. Энэ бүр аим царайлгаар авах хэрэгтэй юм хараа. Аим хөөрхөн. Ямар аим гоё цэвэрхэн юм бэ? Oreo-ны үүр мөгүүд юм шиг гинэ. Брэм би луурчлаа. Гоё юм байна. Гэтэ роллуудаас нь бол энэ хамаагүй гоё зүүрлэх амттай. Тэгээд нөх хит нилуун биш байлаа. Манготой энэ шоколадтай хоёр нь болохоор юм жоох нилуун санагдлаа. Мочинууд нь бол бүр үнэхээр ярих юм байхгүй мэнэ. Ялангуяа энэ бол бүр үнэхээр супер байлаа. Аим гоё. За энэ хүртэл үзсэн бол баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр баяртай. Аа. Зогсохгүй байх юм.